Цогоогүй. Чигээ. Өрн дулаан болж байна да. Улс орон дамжиж яхах аялт юм уу санаатай. За тэгэл ажил төрөл, авцаа өгцөө, гадаад валют тэр битгээд гар зүнхөө хүртэл бэлтжээд явж байна. Ганц юм дээр л та гацлаа та. Юун дээр тэр бөө? Гүй, цогоогүй. Нөгөө миний муу хуучин пассвортны хугацаа нь биш. Хуудсан дуусчих. Тэгээ нэг шинэ пассворд авах санаа тайл хараалгаж явна. За хөө. Би чамд нэг ганц хэрэгтэй юм хэлж өгье. За, Чи нэгэнт л гадаад пассвортын соёлыг шийдэж байгаа юм бол шууд сахим гадаад пассворт ав. за. Улсын бүртгэлийн газраас энэ 3 дугаар сараас эхлээд олгож эхэлж байгаа шүү дээ. Цогоогүй. Гэхдээ эн чинь тэгээд хуучин пассвортнаас юугаар ялгаатай? Чи ялгаатай байлгүй яадаг юм бэ? А? Өнгө дизайны хувьд шинэлэг шийдэлтэй. За. Өөдлөхийг бэлгэсэн эхмэл бичигтэй. Хүү. Өндөр төвшний нууцлалтай. За. Өргөн мэдээлэл багтаасан сахим чиптэй гэж байгаа шүү дээ хөө. Ай. Олон улсын нисхийн байгууллагад бүртгэгдсэн. За нэг очиж дугаарж яж нэвтэрхийг чинь халдчихсан. Зөө. Дэлхийн стандартад нийцсэн энэ шинэлэг пассвортын авъя гэх юм бол шууд дүүргийнхэн бүртгэлийн газар очиод авчих шүү дээ. Цогоогүй. Гэхдээ нэг гадныхын чинь нөгөө нэг энэ хил гайлын шалган дээр нэг оочрлохгүй ингээл нэг пассворт уншуулаад гараад байдаг шүү. Тэр пассворт ч наадах ч юм уу? Чи энэ байлгүй яадаг. Өмнөхөөс олон хуудастай биш. Тэр. Үн өртгийн хавьд ч гэсэн хямдхан шүү дээ. За. 82500 төгрөг. За. Цогоогүй. Чи нэг. Гэхдээ тэгээд одоо энэ хуучин пассвортнууд ч одоо бүгд хүчингүй болж байгаа хэрэггүй. Яалаа гэжтэй хөрлийн минь. Чин хуучныгаа хугацаагийн дуустал хэрэглэнэ үү? Хурдан шуурхай солиулна уу? Шиний хэрэг байхгүй юу? За би явлаа. Цогоогүй. Явлаа. Чи татаглаад айлын шалган дээр оочрлоод байхгүй. Аштайх хэдв. Авна. Сахим гадаад пассвортаа авцгаая.